сарын 25-наас хүчин төгөлдөр болно. Үн тоалбагдуулан зарим томоохон хуйлуудыг яаралтай өөрчлөх шаардлага гарч байгаа. Тиймээс чуулганы завсарлааны хугацаанд улсын хурлын хууль зүйн байнгын хорооноос 10 гаруй хуулийн өөрчлөлтийг боловсруулан бэлтгэж байгаа юм байна. Ирэх 5-р сарын 25-ны өдрөөс үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хэрэгжиж эхлэхээс үрдэж 10 гаруй томоохон хуулийг өөрчлөн батсан байх учиртай. Хамгийн түрүүнд улсын хурлын болон засгийн газрын тухай, чуулганы хуралдааны дэгийн тухай, засаг захиргаа, нутаг дэвсгэрийн тухай, хот тосгоны эрх зүйн байдлын тухай, шүүхийн тухай зэрэг томоохон хуулиудаа үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд уялдуулан засах шаардлагатай болж байгаа юм аа. Хэрвээ 20 цэрийн дэглэм тогтоогоогүй байсан бол ээлж тус чуулганыг зарлаж, дээрх хуулиудын хилцүүлгийг эхлэх боломжтой байжээ. Харин хаврын чуулган 4-р сарын 5-нд эхэлсэн тохиолдолд сар хагасын хугацаанд дамжиж гол хуулиудаа яаралтай өөрчлөх шахуу төлөвлөгөөтэй байгаа гэдгийг хууль зүйн байнгын хороон дарга онцолж ирсэн юм а. За ер нь бол энэ хаврын чуулганаар нэг 10 орчим хууль бүр гарцаа авахгүй үндсүүлийн нэмэлт өөрчлөлт хүрээнд хийгдэх учиртай. Тухайлгын бол их хурлын тухай хууль, засгийн газрын тухай хууль, чуулганы хуралдааны дэгийн тухай хууль, засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль, за хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулиуд гээд ийм олон хуулиуд хар араасаа хилцэгдэх одоо нөгөө цаг хугацааны хайчтай байгаа. А үндсэн хуулийн үйлчлэл маань бол 5-р сарын 25-нд үйлчилж эхэлнэ. А ээлжид сонгуул 6-р сарын 2-нд эхэлнэ гэдэг ингээд энэ хаврын чуулган бол одоо ер нь урд тоцод байгаагүй тийм ачаалал өндөртэй явуутгаар төлөвлөж байгаа. Энтэй холбоотойгоор үндсэн хуульд орсон шүүх эрх мэдлийн бүлэгт орсон 3 нэмэлт өөрчлөлтийн хүрээнд шүүхийн тухай хуулийг шинчлэн найруулж батлах юм ажил хийгдэж байна. Өнөөдөр шүүхтэр эдийн засгийн холбоотой 2 их найдын маргаан жил шийдэгддэг. За олон мянган хэрэг маргаанууд шүүхийн 3 шатны шүүхээр шийдвэрлэгддэг. А шудраг ус хүний эрхийн одоо гол баталгаа бол шүүхтэр байдаг. Тэгэхээр энэ бүхнийг тал талаас нь уялдуулсан байдлаар зохицуулах юм хуулийн төслийн босруулах ажил одоо хийгдэж байна. Хаврын чуулганаар хилцэг асуудлуудыг урьдчилан баталдагч хэлээ. Засгийн газрын зүгээс цаг үеийн нөхцөл байдлын улмаас зарим татварын хөнгөлөлт чөлөөлөлтийн талаар хуулийн зохицуултыг санал болгохоор бэлтгэж байгаа юм а. Тэгвэл үүнээс гадна бас 3-р сарын 25 гэхэд улс төрийн намууд нь сонгуульд оролцох мөрийн хөтөлбөрөө аудитын байгууллагад танилцуулж баталгаажуулах. Тэрчлэн 4-р сард гэхэд намууд сонгуулийн зохион байгуулалтад зэгсэлсэн байх. 5-р сарын 15 гэхэд сонгуульд нэр дэвшигчтэн тодорсон байх зэрэг цаг хугацааны шаардлагууд байгаа юм а. Гэхдээ коронавирусын цар тахлаас болж энэ удаагийн сонгуул хойшлох магадлалтай гэсэн эргэлзээч гарч байгаа юм а. Тэр магадгүй сонгуулийг бас хойшлуулах ийм одоо нөхцөл байдал үүсэх гэсэн болгоомжтой байна л да. Энэ дээр ер нь зөвхөр хууль зүйн байнгын хороон зүгээс магадгүй сонгуулийн товыг одоо санал хураах өдрийг хойшлуулах асуудал дээр ер нь саналаас хольцох уу? Энэ бол төрийн байгуулалтын өөрөхний эрхлэх асуудлын өрөөнд энэ асуудал судлагдж байгаа бох. Зөвхөр миний ойлгосноор энэ хэд хэдэн хууль их хурл баталж ийж сонгууль хойшлох өдөр товыг өөрчлөх асуудал яригдэн тогтоолууд гарна. Зөв одоо бид нөгөө эрт тормоогоо шууж болохгүй л дээ. Энэ коронавирусын бийгдэлд хэдийн хугацаанд одоо зогсхын, намжхын энтэй холбогдуулж улсын онцгой комиссаас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний төлөвлөгөөнүүд ямар шатандаа явж байгаа, дэгдэлт цаашид ер нь олон улсад ямар прогноздой байгаа энтэр гэдэг зүйлүүдийг мэрэгжлийн байгууллагууд эцэлж шийдвэрлэж онцгой комисс саналаа боловсруулах асуудал. А энэний дараа их хурл өөрө хуралдаж хэрхийг шийдэх вэ? Зөвхөн мэдээж хэрэг энэ 1992 оноос хойших явуулсан бараг 8-9 удаагийн сонгуулиуд урд тожид ерөөсөө ингэж сонгуулийг наас цааш нь товлсон тоо өөрчилжсэн юм тохиолдлууд гараагүй. Тэр энэ бол одоо биднээс шалтгааллахгүй мэрэгжлийн байгууллагууд, холбогдох байгууллагууд, дэлхийн эрүүл мэндийн байгууллага, а тэгээд эцэст нь их хурл шийдвэрлэх асуудал. Өнгөрсөн хугацаанд болсон улсын хурлын сонгуулиуд нь бүгдээрээ товлогдсон хугацаандаа явагдаж ирсэн, нэг ч удаа хойшлогдож байгаагүй юм а. Тэгвэл энэ удаад коронавирусын цар тахлын улмаас дэлхийн хэмжээнд хөл хорой тогтоогод байгаа учраас олон хүн цуглуулах байдлаар биш, өөр арга хэлбэрээр санал хураалтыг зохион байгуулах эсвэл цар тахал намжтал ээжийн сонгуулийг хойшлуулахын аль нэгээр асуудлыг тухайн үед нь шийдэх юм байна.